Өвөр хангайчууддаа энэ өдрийн мэндийг хүргэе. Уг консалтинг компани шинээр хэрэгжүүлж буй Өв бүдс Өвөрхангай аймгийн түргэн хоолны сүлжээний төсөл маань та бүхэндээ эхнийхээ бүтээгдэхүүнийг танилцуулахад бэлэн боллоо. Цөөнгийн сетийг та бүхэнд танилцуулъя. Тэгээд сав боглоо бол бол та бүхэн харж байгаа. А бүгд бол стандарт ийм савлгаатай. Мэдээж дотроос нь очиж байгаа бүтээгдэхүүн хөдөлгөөний савлгаатайгаа стандарт ийм савлгаатай та бүхэнд танилцуулах гэж байна. Тетрапакийн савлгаа өөрөө их онцлогтой. Дотор талдаа хүнсний стандартын шаардлагыг бүрэн хангасан тодорлогоотой, тос гадагшаа нэвчихгүй ийм савлгаатай байгаа. За, энэ бол та бүхэнд одоо энэ сетийн маань үндсэн гол дүр болох цөөн маань байна. За, үүнээс гадна бас дараагийн бүтээгдэхүүн маань шарсан төмс байгаа. За, мэдээж шарсан төмсөг бол цөөнгийнхөө хажуугаар сайхан одоо амтлагч нартай кетчуп соустой холиод идэх бол маш сайхан амт болж өгдөг байгаамаа. За, ингээд шарсан төмсийг та бүхэндээ. За, мэдээж бид нар бол цөөн үедээ маш сайхан чанаж идэхдээ цөөн үедээ бол коланоос бол одоо салахаар бүгдээрээ хэрэглэдэг. Та бүхэндээ бэлэг болгож бас кола маань давхар дагалдаж очиж байна. За, мөн үүнээс гадна энэхүү саван дотор юу байна вэ гэхээр энэхүү одоо колаг уух одоо аяга одоо байж байна. За, мөн дээрэс нь одоо салфетик. За, мөн халбанууд нь одоо ингээд та бүхэндээ ингээд сэрэтэйгээ сэрэт хүргэх бэлэн болсон. Тэгэхээр нэг үгээр юм бол та өдөр ажлынхаа цайны цагаар ажлаасаа гарах завгүй, магадгүй ажил дээр маш их ажилтай хүмүүс олон байдаг учраас энэхүү хоолыг захиалаад идэхэд танд одоо бүх зүйлийн одоо энэ одоо халбага сэрэн сахуулаад ингээд бүгдийг хамтдаа байхаар шийдсэн байгаа. За, мөн бас давхар ажилтай ч гэлгүй бас гэртээ нэг өдөр нэг сайхан сууж байгаад өдөр орой ч юм уу сайхан сууж байгаад хоол идмээр санагдах юм бол та манай хүргэлтийн утас руу залгаад энэхүү хоолыг захиалж боломжтой. За, манай хүн одоо хоолоо задлаа сайхан тавгалнаа. Шарсан төмс маш гайхалтай сайхан үнэртэж байна. За, тэгээд одоо цөөгөө хэдүүлээ нэг. За, цөөн маань. За, цөөнгөө одоо аягланаа. Энэ бол 1 кг цөвөн. За, энэ сав нь бол мэдээж доошоо аягүй гүнзгий. Вау, маш сайхан үнэртэж байна. За, тэгээд нэг зүйлийг тэгсэн манай цөвөн бол одоо ямар ч амтлагчгүйгээр за зөвхөн тэгсэн мөртлөө бол амт гэж бол үнэхээр маш сайхан тасархай. За, би одоо тийм дотор нь дахиад үлдэж байна. Энийгээ сайхан үлдээчихье. Ер нь 1 кг цөвөнтэй сетийг идэх нь бол нэг 2-оос 4 хүн идэх бүрэн боломжтой байгаа. хоол багатар иддэг эмэгтэй хүмүүс гол зүй идэхээр болох юм бол 4 хүн хүртэл идэх боломжтой. За, хоол бас нэлээд иддэг хүмүүс бол ингээд хоёулаа нэлээд идэхээр хангалттай сайхан цадахаар ийм орсон порцтой байгаа. Маш гоё. За, тэгээд ингээд ийм гоё маш сайхан амттай, ийм сайхан стандартын савлгаатай одоо ингээд халуухан цөвөнг та бүхэн одоо хамгийн хямд үнээр нь одоо алтан байгууллагын найз нөхөд хамт олноор одоо захиалж идэх боломжтой байна. За, ингээд сайхан цөвөн идчихээд цөвөн сэгсэрчээд араас нь Кока-кола уунаа гэдэг байсан. Маш гоё. Гоё мэдрэмж төрнө л дөө. Ингээд энэ маш ирдэг юм байна. А одоо 1 кг цөвөн бол одоо 3 хүн бол ажил дээр идвэл бол хангалттай. За, идэх боломжтой санагдаж байна. Өдрийн хоолондоо цөвөнгөө захиалаад хүргэлт маань 12 сумын төв дээр та хаанаас захиалах боломжтой. Тан дээр цөвөн маань хоол маань халуунаараа сайхан одоо дөнгөж шинээр хийгээд халуунаар нь танай гэрт танай ажил дээр хүрч ирэх боломжтой байгаа шүү. Тэгээд Аюу утсаар захиаллаа. Утсаар салт дамжиг багт манай цөв очно. За, баярлалаа. Та бүхэн манай цөвийг захиалцгаагаарай. Утасны дугаар мартваа нээрээ 80 32 55 50 86 32 55 50. Өвөрхангайчуудаа килограммын цөвөн гараад барилдан дагуулахад бэлэн болсон байна. Та бүхэн манай хүргэлтийн услаар болгож захиалаарай. За, мөн тун удахгүй дараагийн гоё гоё сетүүдийг сонирхолтой сетүүдийг та бүхэнд танилцуулах болно. Эргээд уулзъя, баяртай..